Өнөөдөр гүшүүдийн өнөөдрийн амлан галтхая. Улсын хурлын 2017 оны ээлжид бус чуулганы 9-р сарын 7-ны өдрийн нэгдсэн хурлаа нээсник мэдгдийа. За ээлжид сурлааны 6-ны өдрийн хурлаан дээр Монгол Ардын намын бүлгийн дарга Хаян Хэрва завсарлаг авсан. Хаян Хэрва дарга микрофон үгэй. За. За би Хаян Хэрва дарга их. За. Тэгээ дараа нь тусгай нийтийн дэд дараа хурлалтад завсарлаг авъя гэснээр тусгай нийтийн дэд дараа хурлалцсан учраас завсарлагын хугацаа дууссан.